und Herrchen borcht ihn durch Eun sei agmin das Nen omming oides ta Esgring sebilzich садихан Хугчмин айда гута Эргих дурвум ульярдан Эртнин хедихете Ойхан замбо тэвэн Эхтэдэн табиде Оха хонбар саньяхни Эхэн табиле Урсан дудмон болудын Ундарган табиле Улсуд сэн аргадын Сэхусан табиле Эйцэг нотага хамгадасан Цаган суттарта Зайли бардага очарван шутэн мэн Тэнгэр гацарэг холомсун эммэн хэлхэдэ Тумэн чиллэр тодолдох тухэн удапатэ Саньяхни эхэн табиле Урсан дудвон голудын ундарган табиле Улсуд сэн аргадын сайхусан табиле Үлсүүд тэмүлсэн Огоно тэттэгэх гэж Үргамда үсар ойсон Аргам гэн хосанд үндэсэн Сүмбэр хайрхан мэн Алтан шаштар барнтэг адасан Дэцэг сүндуда Саньяхни эхэн табиле Урсан дудвон голудын ундарган табиле Улсуд сэн аргадын сайхусан табиле Уйхан замбо тэвэн эхтэдэн табиле За манай баатрууд оролж ирлээ. Сайн суулаа, сайн явцгаа юу. Хойст. За сайн явж руу. За сайн явлаа. Бид нэр хатхан дэнгэр хайрхана. Явгнаар тойрё гэж гараад 3 шөнө 3 өдөр хамстай яваад.
Очилтлээ нийтдээ 72 км явж байна. Жилийн 4 өдрийг үзлээ. Цаас гороо тэгээд марч үзлээ. Ингээд энэ манай Батбаарын юм бат Банзуурын за Батбаар мөнгөч өөр энэ 5 өдрийг үзлээ. Цаг алхаад үзлээ. За баяр хүргэе. Хүү.